You know? Be comically big, get attacked by аймар том бол эсвэл killer rabbit-ууд, ингээ алуурчин rabbit-ууд дайруулж аймар том болчих. What the fuck? За, тэгээд хэдүүлээ World руу ирлээ. За, энэ яг яадаг вэ гэвэл одоо ийм байгаа заяа. Одоо ингээ чатан дээр жоохон байж байгаад 3 минут лөө 2 минут лөө тэр тутамд ингээд та нэгээс л тэхүү, нэгээс л ингэхүү, алийг сонгох уу гэдэг ер нь бол хоёр муу юм гарч ирнэ. Би аль нэгийг сонгоод аль болох ер нь бол diamond болох зорилготой заяа бичлэг дээрээ. Тэгээд модоо авал эхэлье та. За, энэ village нэг олигтой юм. Нэг олигтой юм харагдахгүй л байна. А, hay bale чинь ер нь бол хоол штэ миний төв. Ганц олж болох starter good food. Тэгэхээр hay bale авъя. Melon. What? What? Play the floor is lava, lose the ability to jump. Да, цаг яваад байна. Энэ за floor is lava тоглоё. Oh no. Саяных бол зүгээр би ингээд нэг эсвэл floor is lava тоглоно. Нэг эсвэл хараа бүр мөсөн үхэхгүй байна. Тэгээ бүр мөсөн үсэрч чадахгүй байна гэдэг хоёрхон боломж байсан байхгүй. Тэгээд be comically big, get attacked by аймар том бол эсвэл killer rabbit-ууд, ингээ алуурчин rabbit-ууд дайруулж аймар том болчих. What the fuck? Хэдүүлээ байн ингэж тоглох юм уу? Гэсэн damage доош хүрэхгүй байна, guys. What? Бүр хашаа даваад орчдөг надад үе. Би доошо хүртэл ухаж чадахгүй шүү. Багтдаггүй, guys, өөй. Oh shit. Би зүгээр killer rabbit-ууд дайруулах байсан. Модны дундуур ордоггүй, guys. Хоёр сонголтууд өгдөг байхгүй юу? Guys, энэ тоглоом дээр ингээд fuck, эдрийг авахаас эдрээр хоол хийж идээс. Face strong mouse, play the floor is lava тэнийг юм билээ. За, шууд алцъя. Strong mob-ууд нэг аа наа хой. Oh shit. Жижигхэн болох уу би? What the fuck? Йоо, аймар өндөр үсрээд хэдүүлээ буцаад нэг болчлоо. За, жижигхэн болчлоо. За. Одоо бүр яг заяа. Аятайхан юмаа сонгоод тэгээд аятайхан л амьдаръя. Бичлэг эхлээд аймар удаж би зүгээр одоо бол зүгээр яаг вэ? Одоо аймар өндөр үсрээд тах ядж байгаа. Drive a horde of creepers. Яа! Нөгөөх нь юу гэж хэлсэн? Wither-ийг сонгох гэж байна. Би Wither-тэй бол тулалдаж бол чадахгүй шүү дээ. <gasps> Хараа. Оо, Creeper-ний толгой, guys. Оо, бид нарт аймар coal өгчлөө. Баярлалаа. За, хэдэн угаасаа diamond болохын тулд хэдүүл нь iron pickaxe хэрэгтэй. Iron pickaxe за хийхийн тулд iron хэрэгтэй. Iron болгохын тулд бид нар өндөр үсэрч чадах болсон шүү дээ. Нүүрс хэрэгтэй. Тийм болохоор хэдүүлээ. Шууд агуураа яваад оръё да. Лүүстэй ухах skill ээ алд эсвэл аймар жижигхэн болно. Ухна штэ. Oh my god, guys. Том байснаас л дээр юм да тий. Oh my god. Play with one heart. Яа, энэ миний чи ухаалахгүй гэдэг хэм хийж байна тий. Яа, fuck. За, энэ юун дээр дөрөв үхвэл challenge дуусна. Би одоо хоёр удаа үхсэн маа. Тэгэхээр одоо хоёр удаа үхэх юм бол тэгээд бүх юм дууслаа гэсэн үг. Аятайхан байхгүй бол cave болмоор ах юм. Яа, эндээс унаад би бараг үхэх байх та тий. Яа, энэ хүрнүүдээс жижигхэн наацтай хөөе. Юугаараа хөөе. Нараа. Oh my god. Би чамаа ингэ зөвхөн алал ална шүү. За. Би short юм харахгүй болохоос poison тул. Би poison бол үхчих штэ. Oh my god. Oh my god. За, энэ бичлэгийн зорилго зүгээр шууд хэдүүлээ iron болох болгоё заяа. Oh my god. Let's find iron. Where is iron? Аа, нэг модны доогуур зүгээр гараа явцдаг наадсан хөөе. Dodge Rain of Anvils эсвэл үсрэх чадвар алдаг нэ. Үсэрч чадахгүй бол ингэж болох юм уу? Болох юм байна. За, саяны anvil-ууд ингэ дээрээс унна гэсэн заяа нөгөөх нь. Тэгээ тэднэрэд нь би үхэхгүй байх хэвээр тэр бараг худлаа заяа. Тэгээ тэр хэдүүлээ үсрэхгүй л явжээ. За, одоо энэ байхгүй боллоо. Йоо. Орой болох гээд байна. Ор луу нь яаж очих юм? Тамын дээвэр дээр очих уу эсвэл жижигхэн болох уу? Жижигхэн болъё доо. Яаж чи үсэрч чаддаг болчлоо. Ядаж л. Энд чи нөгөө байшин байна. Sorry, bro. Би ингэе гэж ингээгүй юм аа. Чи хүчээр ингүүлсэн юм аа. За. Унтъя унтъя. За, no joke. За, хэдүүлээ одоо no joke зүгээр шууд iron олъё. Fight a zombie invasion. Зомбитой тулалдах уу эсвэл аянгийн бурхныг уурлуулах уу гэж байна. Ингээл зугтчих л та. Үгүй жижиг за, what, ямар хурдан юм бэ та нар чи өөй. Үгүй. Үүш. Йоо. Зомби юу гэнэ үү? Тамирчин гэнэ үү? Эндээс холдъё хөөе. Би том болцсон юм уу? Болоогүй байна те. За, булангаар нь явчхаад агуу олондоо биш орно. Олохгүй байна. Том болцсон. За, гайгүй шүү, гайгүй, гайгүй шүү guys. Арай аймар extreme юм байна. Одоо нэг агуу болоод орчвол. За, энэ чи баг iron байгаа та. Дүүэ water drop. Become small. Жижигхэн болох уу эсвэл water drop руу орох уу гэж байна. Жижигхэн болчих доо. Нөгөө би риск юм авмааргүй байна. Ус руу орох уу эсвэл аймар том усны drop, ус руу унадаг юм хийх үү эсвэл жижигхэн болох уу гэж байна. Oh shit. Oh fuck. No, don't come. No. Энэ дундуур явж чадчих нэрээ. Эм суг. Доош унтсан чи. Энэ доош унчвал уг нь чи iron iron чи бэш. Burn your feet. Хөлөө түлэх үү эсвэл том болох уу гэж байна. Яа. Ингээ байж бол гайгүй юм шүү. Where is my iron? Yes, my iron. Миний iron байхгүй болсон, нэг iron. Яа, яг үхлээ үхлээ. Бүрээ дөрөй. Миний хөлийг мэдэхгүй байж ингэж ярихгүй шүү залуу. Stay with one heart. Жижигхэн болох уу эсвэл жижигхэн болчвол маш шууд үхчих гээд байдаг. Яа. Оо. Оо. Guys. Нэг амьтай killer rabbit-уудад төрүүлэх үг эсвэл хэдүүлээ ямар тач торч тавиад нүүрс crafting table хийгээд iron л авчих болоо шүү дээ. No. No, don't do this, don't do this to me. No, өөрөө дүүрэн skeleton. Одоо би том болчих шууд энэ чинь шахтал үхлээ шүү дээ. Шууд за штара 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 штара. Штара штара штара. Шатач шатач. Yes. За, guys. Тэгээд diamond олох зорилго бол арай хүнд байна. Тэгээд та нар хэрвээ энэ бичлэгийг байна шүү дээ. 1500 лайк хүргэж чадвал би шууд diamond олоод тэгээд өөр удаан тиймэрхүү бичлэг хийе. Тэгээд ямар ч энэ бичлэг дуустал үзсэн та бүхэнд баярлалаа. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай guys. Subscribe дараарай нэрээ. Okay. Bye bye guys. Bye.